Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны байна. Йог хийж сурцгаад 30 хоногийн хөтөлбөрийн маань 24-р хоног өнөөдөр үргэлжлүүлж байна. За өнөөдрийн маань хичээл болохоор турах йог гэсэн нэртэй байгаа. За тэгээд за өнөөдөр чинь болохоор нэгд өдөр тийм ээ. Нэгд өдөр болохоор одоо 2018 оны ерөөсөө сүүлчийн 7 хоногийн нэгд өдөр эхэлж байна. Тэгэхээр та бүхэн маань өнөөдөр турах йог буюу одоо маш сайхан биеийг дайчилсан, хүнс гаргасан тий 30 минутын дотор маш сайхан таны биеийг идэвхжүүлсэн одоо хичээл байгаа. Тийм болохоор та бүхэн маань сайхан одоо өглөө үзэж байгаа бол тий эсвэл өдөр чи юм уу тий сайхан эртгэшэг йога хийгээд тэгээд тэр үеийнхөө эрч хүч энергиг аваад өдрийг сайхан дүүрэн сайхан өнгөрүүлээрэ. За тэгээд бас сүүлчийн 7 хоног маань эхэлж байгаа учраас энэ ондоо юу хийж бүтээв тий танд ямар нөөц бололцоо байсан юм бэ гэдгийг тэр тухайн оныхоо юу хийж бүтээснээр хүн өөрөө өөрийгөө ингээд цаашид би юу хийж бүтээх боломжтой вэ гэдгийг гаргаад ирдэг. Тийм болохоор та бүхэн өнөөдөр сайхан нэрч хүчээр өөрийгөө цэнэглээд энэ 7 хоногийг хэрхэн үр бүтээлтэй одоо өнгөрөөж болох үлээ би ямар одоо асуудлуудыг би шийдэж чадах үлээ гэдгээр сайхан анхаарат. Тэгээд энэ 7 хоногоо маш сайхан эхлүүлэрэй гэж хүсэж байна. За ингээд өнөөдрийнхөө хичээлдээ дуртай байл. За бүгдээрээ матрасныхаа урд ирээд тэгээд тата сана байрал дээр ирээд зогсож байна. Тавхай, шүлэг, гой, өгзгөө маш сайхан идэвхтэй тий. Тахаагаараа яг зэрэг матрасны дээрээ дарж өгнө. За тэгээ яг блок авчулцсан гэж бодоод гоё итгэжүүлээ зүгээрээ. Хотоохгүй хөвлийн ходоодыг дотгош нь итгэвтэй татаад цээжийг маш гоё дэлгэж өгнө. За тэгээ толгойнхоо оройгоор маш гоё итгэвтэй тээшээ сунаад за нүдийг харцыг маш гоё тогтоогоод нүдээ эсвэл амжуулна. Тэгээд айжимхан өөрийнхөө амьсгалыг анзаараад үзье. Хүртийн гүнзгий амьсгал авч гаргаад тайвшраад орчныхоо чимээг сонсоод сайхан ерөөсөө илдүү олын ботхгүйгээр маш сайхан тайвширч үгүй. За нэг амьсгал аваад гаргая. Айжимхан нүдэн амьсмал нүдэнэгээд за тэгээд амьсгал авахтаа хоёр гарыг дээш нь сунгаад амьсгал авлаа. Амьсгал гаргахдаа үрдийг нуулж байгаа доошоо үүд танаа санаа. Хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрв. Амьсгал аваад айжимхан урагшаа сунлаа. Гаргаад бан зорилол хоошо томлохад бан зорилол. За одоо энэ чинээс доош арсна хоргоорь. Тэгээ хоёр хөлөө хөдлөж жагод одоо үсрэн шүү. Хөп үсгий өгзөг рүү. Дахиад үсрээд үсгийг өгзөг рүү өргөж байгаа юм шиг дээшийг үсэрч үү. За яг энэ мэтчлэнгээр дахиад үсрээд ээ. Дахиад нэг удаа хөп. За дахиад гурван удаа үсрэе. Үсрлээ. Үсгий өгзөг рүү. Айл болох өгзөгөө өргөж үсрэн шүү. Хөп. Дахиад нэг удаа өгзгийг өргөөд үсгийн өгзөг рүү. За одоо жоохон хоёр өвдгөө сайхан салгаж агаад тэгээд доош аарсан хоруга юугаа нуруугаа сайхан сунгаад тэгээд өгзгийг дээш нь өргөөд үг. Толгоо өгзөгөө сайхан суллаа. За одоо доош аарсан нохоогоосоо өргөшөөгаа биенжинг явуулаад бан зорил руу орно. Амьсгал гаргахтаа буцаад доош аарсан нохоо. За дахиад айж амхаа юу бан зорил руугаа ирнэ. Тэгээд үгцгийг өргөөд буцаад доош аарсан нохоо. Банз гэх мэтчлэн. Амьсгал аваад гарахтаа доош аарсан нохоо. Амьсгал авахдаа бан зорилол. Айж амхан буцаад амьсгал гаргаад доош аарсан нохоо. Амьсгал аваад бан зорилол. Амьсгал гаргахдаа доош аарсан нохоо үгцгийг дээш нүргөөд үг толгоос ул амьсгал гаргаад банз ойрлол. За банз дээрээ байри. Амьсгал авч гарахдаа жоохон хоёр өвдгийг салгаад матрасныхаа хоёр тал руу тавьж агаад тэгээд амьсгал гаргаад хоошоо хүүхэд байрал руугаа ирье. Тухайг матрасн дээр тавьж агаад маш сайхан тайвширч үгүй. Амьсгал аваад гаргая. За одоо жоохон өлмий дээрээ гişигж агаад амьсгал аваад өвдгөө дээш нүргөөд доош аарсан хоргоор өвдгийг одоо сайхан нугалж агаад урагшаа харж агаад амьсгал гарахтаа хөп үсрээд
хоёр хөл гарын хоёр талд амьсгал аваад угшаарлаа. Гаргаад нүшилгэрв. Айж юм хоёр гар дэшээ өндөгөөд амьсгал гарахтаа тадаа санаа. Хоёр гар зүрхний урд тайшээ. За дахиад хоёр дахь тойрог амьсгал аваад хоёр гар айж юмхан дэшээгээ сунлаа. Өөв амьсгал гаргахтаа доошоогоо өвдөнөө санаа. Өвдгийг нуглаад гиз гуйруу. Амьсгал аваад нуруу зүгрээ сунлаа. Гаргахтаа хоошо томолгоод бан зорилл. За одоо урагшаа үсрээд хоошоо үсрээд урагшаа хоошоо үсэрч үн. За ингээд айл болох өгцгийг дээш нь өргөж огоод урагшаа хоошоо үсрэнэ. За одоо хоёр хөлийг тохоорууга нэг нэгээр ойртуулаа үсрээд. Маш сайхан би халж өгч байгаа. За урагшаа үсрлээ, хоошоо үсрлээ. Дахиад өгцгийг өргөөд урагшаага гаргаад хоошоо. Өгцгийг өргөөд урагшаага гаргаад хоошоо. За бан зорил дээр ирж байжгаад амьсгал авч гаргахдаа доош харсан хоргоорой. Өвдгийг нуулж байгаа. Өвдгийг маш сайхан дээш нүргөөд тэгээд дал мөрөөрөө сайхан доош нь дараад. За одоо үсрэн. Хоёр гарынхаа дунд хараад амьсгал авч гаргахдаа хөп үсрээд амьсгал аваад нуруу зүгрээ сунлаа. Гаргаад нүур шилбэрөө. За хоёр гарыг сайхан сэгсэрч агаад хоёр одоо яг бугуу хэсэг дээр тавхааны урд хэсэг ирэх хүртэл нь сайхан гიშгээдэг. Тгээ сайхан яг нөгөө сая бугуу чи нилээн ачаалцсан ба тэрийг ажиглаарай. Тэгж агаад яг гой бугуун дээрээ тавхааныхаа урдлын хэсэг ирүүлмигээр гიშгээд өвдцгий дэж нөргөдөг. Бүр болмоор ах юм бол өвдгөө тэгшилж болно. За тэгээ толгоогоо суллаад тайвши. Гарыг суллаад нүүр шилбэрөө. За чимхэн хоёр гараа дээш нь өндөлөө. Амсгал аваад амсгал гарахтаа хоёр гар зүрхний урд самаас тити хий. За гурав дахь тойрог амсгал аваад чимхэн хоёр гар дээш нь сунлаа. Амсгал гарахтаа доошоогоо гиз гуйруу нүүр шилбэрөө. Амсгал аваад нуруу зүгээ сунлаа. Гаргаад одоо хөп хоошоогоо үсрээд чатуранга дандаасана. За одоо амьсгал аваад могоо байрлал дээр ирж олно болмоор байл дэшаарсан нохоо. Амьсгал гаргахдаа хоошоогоо доош гарсан нохоо. Хөвгцгий сайхан өргөөд толгоо үзүгээ суллаад үг. Тэгээд хоёр хөлийнхөө өвдгийг нуулаад амьсгал авч гарахдаа одоо урагшаа арж агаад хөп үсрээд нуруу зүгээрээ сунж үхий. Амьсгал гарахтаа нүур шилбэрөө айж юм хоёр гарыг дээш нь сунгаад амьсгал аваад сунлаа гаргаад хоёр гар зүрхний урд самаас тити хий. За гарыг айж юм суллаад тайвшрий. За одоо нарны мөргөл бэ хөлбөрийг баяжуулаад хин бүгдээрээ айж юм хоёр гараараа тойрог зураад амьсгал аваад сандал байрлал руу ирээ. За амьсгал авлаа. Гаргаад үгцгөрөө хоошоо сууж өгнө. Тэгээд хоёр гараараа маш гоё идэвхтэй сунаад яг тэр ахар сүлээрээ хоошоо бүх чинг шилжүүлээ сууж өгнө. Хөвлий ходоод хоёрыг маш гоё идэвхтэй татаж өгнө. Тэгээд сайхан тохоог тэгшилж агаад амьсгал авч гаргаад хоёр гар зүрхний урд амьсгал гарахтаа мушгаад баруун гараа зүүн гойныхаа булчинлаг хэсэг дээр авчираад мушгиж өгье. За одоо айл бол хоёр өвдөгч нэг шугамд ирж байгаа шүү. Тэгээ болмоор байх юм бол дээшээ харж өгнө. Тэгээ амьсгал авч гарахдаа өгзгөр өшөө хаашаа болоод хоёр гар зүрхний урд эсрэг талдаа хий. Амьсгал гаргаад зүүн гар баруун гуйн дээр ирж байгаа. Тэгээд айчмхан дээшээ харж өгье. Маш гоё өвдөг нэг шугамд ирсэн байгаа. За амьсгал авч гаргаад тайвшрий. Айчмхан буцлаа. Хоёр гараараа сунаад амьсгал аваад гаргаад хоёр гар хөлийн хоёр талд буулаа. Тэр үгцгийг дээш нүргээд нүүр шилбэрөө. За сайхан тайвшрат үгэй. За одоо амьсгал аваад нуруу зүгрээ урагшаа сайхан сунж үгэй. Амьсгал гаргахтаа хоошоогоо том алхаад бан зорилл. За одоо бан зорилт дээр маш гоё идэвхтэй барьж өгнө. Тэгээд хоёр хөлийг мөрний хэмжээтэй салгаж агаад тэгээд банзаас хажуугийн банз руу орно. Хоёр хөлийнхөө хөл дээр маш сайхан идэвхтэй тогтоод гараараа дээшээ болмоор авах юм бол дээдлийнхаа хөлийг дээш нь өргөлөө.
Тэгээд гуйны хоор давчирч тавьж агаад буцлаа. Тэгээд хөлийг хоош нь татаад банзарил одоо эсрэг талдаа. Хөлөө маш гоё идэвхтэй тавьж өгөөд юугаа тэнцвэрээ сайхан олоод гарыг өргөөд өгөөрэй. Болмоор ах юм бол хөлийг дэш нь өргөөд идэвхтэй өргөж өгөө. За тэгээд аажмхан пихаа урд тавьж агаад буцлаа. Хоёр гар газар банзарил. Аажмхан одоо өвдөглөө. Хоёр өвдгийг тавьж агаад сунай бүгдээрээ. За нэг тав сунай чи. Сал гаргаад нэг хоёр гурав дөрөв хотоох гуш манахаа тав. За маш мундаг. Болмоор байл 6. За одоо энэ чэнээс айж явах хөвтлээ. Бүх биеэрээ хөвтөө тайвшрий дуух матрасн дээр. Могоо байрлал шиг тохоогоо хоош нь тохоог сайхан хатчаад тэгээд амсгал аваад айж явах могоо байрлал ирлээ. Бүр болмоор ах юм болвол яваад дээш харсан нохоо дээш харж үгүй. Амсгал гаргаад хоошоо доош харсан нохоо. За одоо баруун үлийг сайхан дундалтан тавьж агаад баруун үл өргөлөө. Амсгал авч гаргахдаа баруун тохоо. Аажмхан баруун тохоо давчий. Амсгал аваад дахиад үлмийгөө чийгээд өвдгий тэгштэй. Амсгал гаргахдаа зүүн тохоо. Дахиад амсгал аваад дал мөрөөрөө дараад хөлөөрөө сунлаа гаргаад өвдөг тох. За барьж агараа. Аажмхан хөлөө хоёр гарынхаа дунд тавиад хойдлынхаа үлмий дээр маш гоё идэвхтэй гарч зогсно. Тэгж агаад хоёр гараг дээш нь сунгаад одоо аа жоохон доошоо суугаадаг. Ташааг сайхан нээгээд тгээ сайхан доошоо суугаадаг. За амсгал авч гарахдаа одоо хоёр гар зүрхний урд доошоо буулглаа. Тгээд амсгал аваад гарахдаа мушгаад зүүн тохоо баруун гуйн дээр ирсэн. Болмоор байвал дээшээ гарыг. Ташаа маш гоё тэгшгэн ташаан толгой нэг толгой шугамд ирсэн байгаа. За амсгал авч гаргаад хэвийн амсгалыг шүү. За нэг амсгал аваад гаргахдаа буцаага цээжийг өргөлөө. Гаргаад хоёр гар хөлийн ойштал аажмхан бан зорилт өвтгөлж огоод доошоо эсвэл шууд доошоо сунгаад чатуранга эсвэл хөвтөөд тэгээд могоо байрлал болмоор их юм бол дээш харсан нохоо амсгал аваад гаргахдаа хоошо доош харсан нохоо даал мөрөөрөө дарж үгий тэгээд зүүн үлийг дэж нүргөөд өвдгийг идэвхтэй ташаан толгой нэг шугамд өргөлөө амсгал аваад гаргахдаа зүүн тохой. За тэгээд дахиад дэж нүргөөд амсгал авлаа. Гаргаад мушгаад баруун тохой өвдөг баруун тохой. Тэгээд амсгал аваад дахиад дэж өргөлөө. Амсгал гаргахдаа одоо өвдгөө духандаа өргөж байгаа, нүүрэндээ өргөж байгаа. Бараарай амсгал аваад дэж өргөөрэй. Гаргаад хоёр гарын хатуу тавь. Тэгээ хойдлихоо баруун үлний үлмий дээр маш гоё идэвхтэй гიშгэж байгаа. Хоёр гар дээшээ сунлаа. Амсгал авч гаргаад доошоо бамбалзаад доош сууж үгэн. Ташааг сайхан дэлгээ төшөө идэвхтэй яаж суул болохоор сайхан суугаад үг. За одоо энэ чэнээс амсгал авч гарахтай чухам. Хоёр гарыг зүрхнийхөө өөр тавьчаад тавилаа. Дахиад амсгал аваад гаргахдаа зүүн гоё дээрээ баруун тохоо авчираад мушглаа. За болмоор арах юм бол дээшийг хараа. Сайхан энгийн амсгалаад өөр. Идэвхтэй амсгалаад за тэр дотор организмуудыг бүгдийг сайхан мушгаад бүх хор бохирдлыг гадагшлуулаад хөвлөд үүссэн цэллүүдийг сайхан мушгаад өгөө бүгдээрээ. За тэсэрээ дуслаа. Амсгал аваад гаргаад хоёр гар зүрхний урд өндөйлөө. Аажмхан хоёр гараа дуулгаж агаад бан зорил руу оръё. За энэ чэнээс өвдөглөө доошоо сунайлаа. Эсвэл чатуранга дандаа санаа. За тэгээд амсгал аваад могоо байрлал болмоор ах юм бол дээш харсан нохоо. За тэгээд аажмхан хошоо доошоо харсан нохоо. За сайхан толгой хөдөөгөө суллаад гарынхаа гурван талаар булчин гадагшнэр үүлээд гал мөрийг сайхан дэлгээд өгцгийг дээш нүргөөд харц маань гойны дотор талд ирж байгаа те хүзүү маш гоё сул. За тэгээд өвцгийг хангалттай дээш өргөнгөө дал мөрийг дараад үг. За тэгээ болмоор ах юм бол өвдгийг чүт чүт тэгшлээд за бүрд өвдөг тэгшихгүйсэн ч болох шүү. Хамгийн гол нь дал мөрийг доош нь халуул
доош нь дараад амар хэрэгтэй тийм ээ. За сайхан амьсгалаа. Нэг сайхан гүнзгий амьсгалаа аваад гарээ. Хужаа амьсгал амьсгалсан ч бол. За хоёр гарын дунд тарлаа. Амьсгал аваад гарахтаа урагшаага хоп үсэрлээ. Амьсгал аваад айжм урагшаа суналаа. Гаргаад нүүр шилбрүү өвдгийг нь олсон байгаа. Айжм хоёр гараа суллаад а бүгүүгийн эргүүлээд за тэгээ дахиад тавханыхаа доогор оруулаад үг. Тэгээд яг бугул бугуун дээрээ тэр үлмийгөө авчирч байгаа дээр нь гიშгээд үг. Маш сайхан тэр мэдрэлүүдийн одоо массажилж өгч байгаа. Дандаа гар дээр ачаал авсан тасгал хийгээд бугуун маань ядарсан байгаа тийм ээ. Тэгээд болж өгөл өвцгийг өргөө өргөөд тэгээд үлмийг өршөө сайхан өргөөд үг. За тайвшираад өвцгийгөө тавилаа. Тэгээ сайхан дахин дахин гიშгээд массаж хийгээд үг бугуунда. За нэг сайхан амсгал авч гаргаад тайвшрий. Гарыг суллаа. Тэгээд нүрийг шилбүү. Өсгийн нөөсөө барьжгаад болмор орох юм бол өвдгийг тэгшилж агаад сайхан хүзүүд толгоороо сунаад үг. За өдгөө нуулжгаад хоёр гарыг сунгаад айжим амсгал аваад ийш суналаа. Амсгал авч гаргаад буцаад нөгөө санал байрал руу аяр. Өвгцгийг хоош сунглаа, гараараа дээшээ сунглаа. Амсгал авч гаргаад энэ чинээ тайвшри хөвлийн хотоодыг дотгшин татаад амсгал авч гарахтай жоо хоёр гарыг зүрхний хоорт авчирлаа. Дахиад мушгийн хоёр баруун гарыг зүүн гоян дээр авчираад аль болох хоёр өвдгийг дээр дороо биш өвдөг чинь яг нэг шуумд байгаа. Тэгээд нуруу мушгаад тийшээ харж өгнө. Хевлийн ходоодыг гой мушгиж өгнө. За, одоо эсрэг талдаа амсгал авч гаргаад мушглаа. Нуруу үзүүрээ гой сунж өгнө. Тэгээд үзүүрээ хашаага түлхээд тэгээд хевлийн ходоодыг мушгиж байгаа тийшээ харж өгнө. За, нэг амсгал аваад гаргая. Сул авлаа. Гаргаад тайвшри буцлаа. Хоёр гар зүрхний уур. За одоо айжимхан хоёр гараараа дээшээгээ сунаа, доошоогоо суулаа. Босоогүй байгаа шүү манайхаа. За одоо айжимхан амсгал аваад буслаа. Амсгал гаргаад хоёр гар зүрхний урд тайвшри. Өөрийгөө ажиглаад, нүдэн анжаагаад, амсгал авч гаргаад зүрхний цохилт бие ажиглаад. За тэгээд гарыг суллаад тайвшри. За одоо айжимхан хоёр гарыг дээшээ сунгаад амсгал аваад үлмий дээрээ гიშглээ. Дээшээ сунлаа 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 сунлаа. Амсгал гаргаад доошоогоо суу. Яаль болох нуруугаа цих. Тэгээд доошоогоо өвдгийг нуглаа суугаад бай. Суугаад бай. Тэгээд өгзөг өсгий хоёрыг нийлэнгүүт нь өвдгнөөсөө тэрч байгаа. Нуруу бүр бүхтийлгэд үг. Нуруу сайхан бүхтийлгэж байгаад тэгээ хоошоогоо өсгийгөө тавиад өөртөө тэгээд өгөрлөө. Урагшаа хоошоогоо айл болох хүзүү хүртлээ өнхрөөд сайхан нуруундаа массаж хийгээд үг. За тэгээд амсгал аваад гарахтаа айжм хөндөгөөд инерцээрээ хөндөгөөд бослоо. Тэгээд матрасныхаа дунд ирээд гойныхаа артлаас барьжгаад тэгээд сайхан нуруу хүзүүг цих болгоод суй. За анхаарах зүйл маань одоо бүгдээрээ бүхтихгүйгээр тэгээд аль болох нуруу үзүүгээ тэгшгэн болгож байгаад ахар зүйлэн дээрээ суухгүйгээр олон ясны болзур дээр сууна. Яг нэг идэвхтэй хэсэг байгаа. Идэвхтэйхэн хэсэг байгаа. Тэгээд хөлийг жигээд гарыг урагш сунгаж өгнө. Зав байрлал амьсгал гарахтаа хагас зав. Дахиад амьсгал аваа зав. Амьсгал гарахтаа хоошоогоо хоёр гар зүрхний урд хагас зав. За одоо ингэ 5 удаа хий амсгал аваад гаргалаа. Хаас зав. Дахиад амсгал аваад бүтэн гаргалаа. Хаас зав. Амсгал аваад бүтэн гаргаад хагас. Дахиад одоо сүлч удаа амсгал аваад хөп бүтэн зав. За одоо энэ чинь хөлөө өргөөд нуруу зүгээр тэгшгэн болгоод барьлаа. Амсгал аваад гаргая. Тайвшри. За буцлаа хагас зав. Хоёр гар зүрхний урд хөлөөрөө чигээд хөвтөж болохгүй шүү манайхаа.
За хоёр гарыг сунглаа. Тэгээд баруун өвдгийг нуулж агаад дуу хөвдөг хоёроо нийлүүлээд нөгөө зүүн хөлөөрөө маш гоё идэвхтэй доошоогоо жийж өгнө. За тэгээд амсгал авч гаргаад өвдгөө сайхан өөрлөгөө тэврээд сайхан тултлын өөрлөгөө тэрч өгнө. Доотлийнхаа хөлийг аль болох бити буулгаарай. Хөл буугаагүй байгаа. Тэгээ өвдгийг хангалттай өөрлөгөө татаад эсрэг талынхаа хөлийг одоо хөлийг бол ерөөсө газар тавихгүй хөвлийн доотлын хэсгүүд ч маш гоё идэвхжиж өгч байгаа. Тэгээ өвдөг тух хоёроо нийлүүлж агаад өвдгийг аль болох өөрлөгөө татаад доотлийнхаа хөлөөр агаар дээр сайхан жийгээд өгнө. За энэ ч нэг сайхан амсгал агаад гаргая. За одоо хоёр хөлийг хоёулангийн сайхан жийгээд тэгээ хоёр гарын үзэгнийхоо доор оруулаад хоёр хөлөө дахиад сайхан жийгээд өгнө. За одоо хөл нэг газраас 10 градусын хэмтэйгээр дээшилсэн байгаа. Тэгээд айж охон дээш нь өргөөд ингээд 5 удаа өргөөд буулгая. Өвдгийг сайхан тэгшилж байгаа дөлмийг жийж байгаа өөрлөгөө татаад амсгал гаргаад 10 градус дээрээ барьлаа. 3 буулглаа. Яагаад амсгал аваад дээшээгээ 4 гаргаад буулглаа. Дахиад амсгал аваад дээшээгээ 5. За амсгал гаргаад буулгая. За одоо баруун хөлийг зүүн хөлийг гэж солино. Жийгээд аль болох өөрлөгөө татаад үн тэ. Өвдгийг л аггүй өөрлөгөө итэхтэй татчих өгнө шүү. Тэгээд хоошоогоо шандоошоогоо шанагдчихж байгаа юм шиг хөлийгөө явуулаад нэг нэгээр нь. За одоо хоёр хөлийг нийлүүлж агаад тэгээд ташаагаа сайхан дэлгээд тэгээд одоо сайхан юугаа тавьж болно. Хөлийн тохооныхаа гадны үгийг газар тавиад хөлний уул нэлсэн байгаа тийм ээ. Тэгээд гарыг сайхан суллаа. Ташаагаа дэлгээд энэ чинээ тайвшраа тамрыг амсгал авч гаргаад. За тэгээд хөвлийнхаа булчингууд чинь хэрийг хатчихсан байна. Сайн бол гайгүй хөнгөн тасгал хийсэн. Тэгэхээр харцангуй гайгүй аах. За нэг сайхан амсгал аваад гаргачих. Тэгээд хөлийг нийлүүлээд үйлчлүүлээд бүгдээрээ гүр барилгын. За өмнөх хичээлүүд дээр блоктой хийжсэн тийм нэг блоко 2 тохооныхаа дунд тавьчуулаад нөгөө блоко гойныхаа дунд тавьчуулаад хийжсэн. Та бүхэн анхлан хийж байгаа бол заавал тэгж хийгээрэй. Тавьчуулаад тэгээд амсгал аваад өгцгөө дэш нөргөөд аль болох цэжиг ирүүлүү ингэж төрж өргөж өгнө. Тгээ сайхан гоёа ингээд авчаад гоёг идэвхжүүлээд тэг өгцгий сайхан дэш нөргөөд өгнө. За турах гэж байгаа үед бол энэ даврын үйл ажиллагаа маш гоё идэвхтэй байж ич турахад тань илүү нөлөөлж өгдөг. За тэгвэл гүр байрлал байна. Яг одоо таны тэр булчирхаануудад гоё зочроож тэр үйл ажиллагааг нэвтгчүүлж өгдөг. За тайвшрыг өгцгөө тавиад амрыг нэг амсгал авч гаргаад за тэгээд айж өгцгөө дэш нь хоёр дахь тойрог өргөлөө. Маш гоё хөвлийг дотгошин татчихгаад өгцгийг дэш нь өргөөд тэгээд хөвлөр рүү амсгалаад өгч болно. Тэгээд цээжиг ирүүлээ ойртуулж өгнө те. Гоёг идэвхжүүлээд тэгээд цээжиг дэш нь ирүүлүүгөө ойртуулад амсгал авч гарахдаа тайвши. Өвцгийг тавиад гарыг суллаад. За тэгээ хөлийг сайхан өвдгөө сайхан нуулж агаад тэрээд өвдөг тух хоёроо нийлүүлээд нуруугаа сайхан бүгтэлгөөд мөрийг сайхан суллаад өгнө. За одоо урагшаа уушаага өнхөртөө. Опа. За одоо инерцээр өндөгөө босоо суулаа. Хөлийг чигээд одоо бүгдээрээ жануу ширсаа санаа барьлах юм. Жануу ширсаа санаа гэдэг нь өвдөг толгоо гэсэн нэртэй байрлал байгаа. Тэгэхээр өвдөг толгоо хоёрыг нийлүүлэх байрлал байгаа шүү. За одоо сайхан зүүн хөлийг чийж агаад баруун хөлийг гойныхаа дотор талд уулын тавьж агаад тэгээд амсгал аваад хоёр гараг дээш сунглаа. Амсгал гарахтаа урагшаага хөлөө бариад байгаа. За таны хөл баригдахгүй байх юм бол шилднээсээ барьж болно. Тэгээд өвдгийг сайхан тэгшилж агаад яг тэр ирээн булчин гараа доошоо дарж өгнө. Тэгээд хөлийнхөө уулыг өөрлөгөө эт хийлгэн амсгал авч гарахтаа дух өвдөг хоёрыг нийлүүлээд салахгүй шүү манайхаа. Яг гой ингэж дух өвдөг хоёрыг нийлүүлж агаад амсгална. За хэр үнэхээр хүрхгүй байх юм бол өвдгийг нуглаад дух өвдөг хоёроо нийлүүлчих болно шүү. Тэгээд хөлийнхөө уулнаас бариад аваа. За хэрэв бүр болмоор авах юм бол яг нөгөө өвдгийг тэгшлэгч байгаа юм шиг л доошлуулаа л энэ гэсэн үг. Тэгсэн мөртлөөсөө өвдөг толгой хоёр чинь юу ч салахгүй. Тэгээ сайхан амсгалаад байна.
Нуруу чинь бүгдийгөө доторх тэр бие организм чинь бүгдээрээ ингээд гой цэвэршээд өгч байгаа. Тэр олон жил хоригдлагдсан юмнууд чинь яг иймэрхүү шахсан үед ингэж юунд орч өгчээдэг, хөдөлгөөнд орч өгчээдэг. За нэг сайхан амьсгал авч гаргаа. Дух хөвтөг хоёроо нийлүүлж агаад өвдгийг тгшлэхэд үзье. Тайвширлаа. За одоо эсрэг талдаа. Баруун үлэг чийгээд зүүн үлэг нуулж агаад гойныхаа дотор тал тахаагийн тавиад. Тэгээд баруун үл рүү ингээд бийг эргүүлээд хараараа. Амьсгал аваад хоёр гар дээш суунлаа. Гаргаад эсрэг талынхаа одоо баруун үл хөлөө бариад тавханаас нь барьж болж байвал тавханаасаа барина. Хүрхгүй байвал шилмнээсээ барина. Тэгээд дух өвдөг хоёрыг нийлүүлнэ тэ. Нүүр өвдөг хоёрыг ерөөсө салахгүй скотчтай ийцсэн юм шиг. Тэгж байгаа л яг өвдгийг тэгшлэгч байгаа юм шиг өсгийг өрөжээ гэдэг. Тэгээд тэ хэвлий амьсгал амьсгал чинь ингээд сонирн болно. Тэнгүүт нь гоё амьсглаад байна. Яг тэр ууш өрөө тэ хойдлихоо хавргыг тэлтэл ингээд амьсглаад харцыг тогтоогоод нүдэ битэн. Харцыг тогтоогоод амьсглаад байна. Маш тийм эвгүй мэдрэмж төрнө. Тэгээд нуруу муруу чинь айгүй гоё сунж өгнө. За хэрвээ нурууны бүр архах хөвдөлттэй байх юм бол жоохон боломжтой яарэ. Гэтэ энэ нурууны бүр ингээд мэдрэлүүд маш гоё сунгаж өгдөг утас тасгал байгаа. Тэгээд дээрэс нь хөвлий одоо тийч чинь гоё эрүүлж үлж байгаа. За одоо хөлийг чийлээ. Тайвшрий. Одоо хоёр хөл дээрээ Пашимотоны санаа гэдэг байрлуулхийн. За хоёр хөлийг нийлүүлж агаад өгзгөрөө хоошоо халахад тэгээд хоёр гарыг газар тавьж агаад эл хүсэх шиг болоод үгүй. Нуруу зүгээрээ дээш сунж агаад хоёр гарыг дээш сунлаа. Гаргаад урагшаага өлийнхөө хуруунаас эсвэл шилтнээсээ барьж болно шүү. Одоо сайхан өвдөг хэрэг ингээд хөлөө барьж чадахгүй байх юм бол өвдгийг нугалж агаад хөвлий гой хоёроо нийлүүлчих. Тэгээд тавханаасаа барьж агаад эсвэл долоовор хуруу дунд хуруугаараа ихий хуруугаа хоцоолдож агаад тэгээд сайхан хөлөөрөө өсгий хөрөө жигээд үгүй. Нуруу үзүүгой сунж өгнө шүү. Хамгийн гол нь хүзүүгээрээ сунаад яг ингээд толгоогоороо ингээд юм түлхэж байгаа юм шиг түлхээд тэгээс ахаа урагшаага сунж өгнө гэсэн үг. За тэгээ энэ чинь амьсгалаараа бити урагшаа хоошоо нөгөө гачаалтаараа яг нэг цэг дээрээ бариад тэгээ амьсгалаад болж өгөл өвдгийг тэгшил өөрийгөө дайчил. Энэ үед нэг тийм айхтар зовлон байхгүй мөртлөөсөө таныг маш гоё ирүүлж өлж өгч өгдөг тасгал байгаа. Тийм болохоор өөрийгөө дайчлаад амьсгалаад за тавшри. Аа жоохон. Дишгээрээ амьсгалаад өгье. Нэг сайхан амьсгал авч гараад. За одоо баруун үлийг өрлөгөө ойртуулж агаа зүүн гуяа давуула тавина. Тэгээ амьсгал аваад гаргаад баруун гарыг хойноо. Зүүн гарыг дэш нүрглөө гаргаад баруун гуйныхаа гадна тал тавила. За амьсгал авч гаргахдаа хоошоо харж өгнө. Хамгийн гол нь нуруу гой тэгшин. Хэрвээ нуруу чинь тэгшрэхгүй би чинь хоошоо явах юм бол тэр нуглалцсан хөлөө жоохон урагшлуулчих. Тэгээд аль болох биеийг мушгаад баруун мөрөө давуулаад хараад агаарай. Амьсгал авч гаргаад гол нь амьсгал чиг таны амьсгал хаагдаад байна уу яагаад гэдэг хэрэг анзаараарай. За амьсгал авч гаргаад тайвшрий. Одоо эсрэг талдаа хөлийг чигээд зүүн хөлийг нуулж агаа дөрлөг ойртуулж агаад баруун гуяа давуулаад тавила. Тэгээд зүүн гарыг сайхан дээш нүргэж аваад хойноо тавина. Амьсгал аваад баруун гарыг дээш нүргөөд хангалттай дээш нүрг тэгж агаад гуйг давуулаад тавила. За нуруу үзүүгээрээ сайхан сунж өгнө шүү. Тэгээд амьсгал авч гаргаад зүүн мөрийг давуулаад хараад байна тийм ээ. Маш гоё амьсгал жигд байж агаад биеийг мушгаад аль болох хоошоогоо мөрийг давуулаад хараад байна. Мөрөө бити авчаараа манайха мөрийг гоо суллаар тэгээ хоошоогоо хараад агаарай. Амьсгал аваад гаргая. Маш гоё нурууны тэр мэдрэлүүдийг сольж өгч байгаа. За тавши. За төлөгийг чигээд хоёр гар зүрхний өөрт хоёр гараараа сунаад тавши. За одоо хоёр өсгийг матрасны хоёр тал тавьж байгаа. Хоошоогоо хөвтлээ. Тэгээ шаваа санаа гоорно. Маш гоё нурууг сунгаж байгаа. Хүзүүг сунгаж байгаа. Хоошоогоо хөвтөрөө. Хоёр гарын ялга биеийн дагуу дээшээ арсан байдалтай бүх биеийг суллаад өгнө. За тийм нүдийг хөнхөн анаад хүзүүгээс нүдийг хөнхөн анаад хөмсгөө гашууллаад өгнө. Хөмсг сулрахаар тархитлогоо бүх юм сайхан тайвширч өгч байгаа. Ингээд доошоогоо хоолой хөвлий хөл гэд ерөөсө доош нь бүгдийг мэдрээ тайвшруулад өгье.
Ирүүгээ суллаарай манайхаа. Юрдийн ямсгал авч гаргаад шавасана барил дээрээ сайхан тайвшрий. Бүх биеийг суллаад хайжин хөмөрийнхөө бодлыг ажиглаад үзье. Өнөөдрийн хийсэн дасгал маань айх тэр хүнд дасгал бол биш. Гэхдээ таны тэр турх үйл явцыг маш сайхан дэмжиж өгч байгаа дасгалууд орсон. Дандаа тэр хөвлий ходоод бид нарын таван цул эргэтнийг идэвхжүүлж өгсөн. Ингээд ерөөсөө бид нар дотроосоо эргүүлжээд ирэхээр аяанда турдаг. Та мянган гадна талаасаа ямар нэг юм хийгээд буцаал нөгөө дахиад тэр шалтгаан тань дахин дахин гараад ирэх учраас аль болох та өөрийнхөө дотроос нь эргүүлжүүлэх замаар турхыг хичээнэ. Тийм болохоор гой бие ажиглаад аль болох одоо тэр хөвлий хязгаараа ажиглаад тэгээд айж хон бодлыг ажиглаад амьсгал авч гаргаад тайвшрий. Бүх зүйлийг сул тавь. За өнөөдрийн маань хичээл өөр өндөрлж гээ. Та бүхэн маань шагаа санаа байрал дээр үйлчлүүлээд 2 минут багтаа 2 минут ихтэй 5-аас 10 минут амраад за тэгээд сайхан өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За та бүхэндээ баярлалаа. Намасте.